Бүдий шувуу нисэж нисэж ядраад газарт бүүн үүрэглэн суужээ. Гэтэл чоно тэрнийг бариад авч гин чоно аа одоо би чамайг идэнэ дээ. Гэтэл бүдүүн шувуу бүр ч ихээр айж чоногоо чоногоо та намайг битгий идээч дээ. Ха хэрвээ та намайг тавих юм бол таван тугал авчирч өгье гэжээ. Чоно бодлогошир нь ав нээрээ ч энэ муу шувуу гэдэг шүдний чилээ ч гарахгүй. Аа харин таван тугал гэдэг бол өөр хэрэг ээ. 7 хоногийн хоол гэсэн үг. 7 хоногийн хоол, 7 хоногийн хоол гэж бодоод за яах вэ? Би чамайг тавья. Аа харин чи надад таван тугалаа яг авчирч өгнө. Гэтэл бүдүүн шувуу тэлгээхэ чоно гуай би танд яг авчирч өгнө гээд таван туглаа таван туглаа гэд нисэж явчихжээ. Хөөрхий чоно бүдүүн шувууд хурдалснаа ч мэдэлгүй. 1 2 3 4 5 хоп. Ха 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 таван туглаа. Ау. Таван туглаа гэж орилсоор байгаа бөгөөд үүр шинийн заагаар үлдэг болсон шалтгаан нь энэ бололгоо. Баярлалаа. Баярлалаа. Ямар мундаг юм бэ? За тэгэхээр өглөө өдрийн маань зочноор Авьяаслаг монголчуу шоуны маань шилдэг оролцогч Энжи хүрэлцэн ирсэн байна. Баяр хүргэе Энжи. За. За Энжигээ сонин сайхан юу байна? Юу хийж байна? Хичээлээ хийж гин үү? Хичээлээ хийдэг үү. Хааяа нэг хийнэ. Хааяа нэг хийн. За, нэгдүгээр ангийн сурагч болсон тий. Сэтгэл ямар байна? Гоё юм сургуульд ороод. Гоё. Гэхдээ цэцэрлэгт байх нь илүү гоё. Тийм үү? Тийм тоглож моглоод гоё. Тийм үү. Одоо тоглоод унтах завгүй хичээлээ хийх нь дээ тий. Аа. Титэм яагаад зүүчихсэн юм формон дээр? Аа зүгээр энэ мод мод мод. Аа за шинэ мод гаргаж байгаа юм уу? Тий. Энэ нөгөө дандаа нөгөө ингээд дээш доош явдаг гэсэн шүү дээ. Одоо дээшээ дээшээ ингэж явдаг. Аа ийм өндөр өндөр үү? Тий. Энжи, Энжи чи надад нэг юм 7 хоногийн хоол, 7 хоногийн хоол гэдгээ дахиад нэг үзүүлчихдэг үү? 7 хоногийн хоол, 7 хоногийн хоол. За за. Энжи. Аа хоёулаа гоё 9 сарын 1 юм чинь тийм ээ. Хоёулаа эхлээд нь нэвтрүүлгийг хийж байгаа юм чинь гоё мэндчилгээ дэвшүүлье хүүхдүүддээ 9 сарын 1-нд төхөө. За. За та нар сайн сураарай. Манайшаа та намайг сайн сургаарай. Би хичээнэ. Аа ямар Аа яа мундаг юм аа. За манай Энжи маань бол одоо амралтаа өсөө хичээнэ гэсэн байгаа онц сурнаа тийм ээ Энжи. Тэгэл Энжиг ингээл ороод ирэнгүүт нь ингээл манай студид ингээл бүр ингээл гоё гэрэл гэгээ цацраал ингээл аймар гоё эрч хүч цэнэг авчирсан Энжидээ баярлалаа. <laughs> За Энжи. Хоёулаа гоё хувцсныхаа талаар танилцуул. Энэ гоё гялалзсан, энэ гоё титэм ингээ энэ хоёулаа гутлаас эхлэе. Энэ гутлыг нэг авч гисэн. А манай ээж. Ээж чинь авч гисэн юу? За энэ ээмэг энэ их гоё юм биш бас. Аа тий манай аав авч гисэн. Тэгээд манай ээж хоёр хоёлаа. чинь гоё юм Энжи. Гоё гоё. Тийм ээ. Анх удаа үзэж байгаа болохоор гоё. Гадуур явсан чинь хүмүүс таньж байна уу чамайг? Тань автобусанд сууж байсан чинь нэг хүн хүй нэрийг нэнж шүү дээ. Тэгэхээр чамд гоё юм уу? Зүгээр л явчих шүү дээ. Тийм үү. Ер нь од байхгүй юу? Ер нь од авах хэцүү. Хэцүү биш гоё. Аа гоё. Гоё шүү дээ бүх хүмүүс нөхөрдөө хайрлаа. Од хүмүүсээ олонний таньж байна. Тэгээ чамд нэг сая студид орж ирэхээс чинь ах чинь нэг юм яриад байсан ш. Нэг хүүхэд бас бүр Солонгосоос чамд бэлэг явуулсан. Солонгосоос өөрөө юу дээ. Гүлэг авчирсан байхгүй юу? Өөрөө юу? Тий. Чи танихгүй хүүхэд үү? Ааха. Чамайг зурагтаар үзэж байгаа л тэгэл хүрээд ирсэн юм байна л да тийм ээ. Тий. Нэг эмээд ингэж хэлсэн гэсэн. Эмээ эмээ энэ Энжи энэ би Энжи дээр очиж үзье гэсэн. Тийм үү. Тэгээ бэлэг нь таалагдсан уу чамд? Таалагдсан хөөрхөн. Тэр одоо би тэрийг хадгалаа л яадаг. Тийм. Тэрнтэйгээ нэг хааяа тоглоно. Энжи бас яг бид хоёр шиг ажил хийдэг шүү дээ, тий. Ямар ажил хийдэг билээ? Жүжигчин. Жүжигчин. Тэгээд нөгөө дуучин, хөтлөгч өөр юу билээ? Нээрээ ямар телевизэд хөтлөгч хийдэг билээ хоёлаа? Би. ЖЖ нэвтрүүлгээр нөгөө хөтэлдэг. Channel 11 телевизэд гэсэн тий. Тий. Нөгөө Channel 11 телевизээр нь гардаг. Телевизээр нь гардаг уу? Тэгээд танай нэвтрүүлгээр юу гардээ? Аа, нөгөө эмдэх хгүй юу? Эхлэхдээ танилцуулаад хүнийг нь дараа нь гоё юм юм ярьж байгаа л тэгээд нэг одоо нөгөө юу асуудаг байхгүй юу? Юу гэж асуудаг? Асуудаг уу? Тэг асуулт асуудаг. Янз бүрийн гоё гоё асуулт асууна. Тэр асуултаа өөрөө бодож байгаа л асууч тийм үү? Үгүй. Цаанаас нь хэлдэг. Агаа нэг хэлж өгдөг. Бэлдээ. Тийм үү? Тэгээд энэ том болоод юу болох вэ? А за. За. Том болоод ямар хүн болох вүлээ? Зөндөө болно. Зөндөө мэргэжилтэй юу? Тий. Зураачин, тогооч, мисс, нуграачин, бүжигчин янз бүрийн болно дөө. Тэгэл бас дуучин, жүжигчин тий. Тийм зөндөө олон хийдий. Одоо алхтаа мисс мисс гэл тиймэрхүү юм болно шүү <laughs> дээ. Энэ чи чамд ингээл хүмүүс аймар гоё нүдтэй юм аа энэ тэр гэж хэлж ирсэн. Ямар аймар урт сормуустай юм бэ энэ тэр гэл. Үгүй суртынхаа л нэг юу энжи яасан гоё урт сормуустай гэж. Тийм. Монголд чинь зарим нь гоё урт өмсгөтэй, зарим нь богинохон гэд өмсгөн нь гоё гээд байдаг. Манай нэг Ана. За. Өмсгөн аймар гоё ингээл. Ингээд яадаг энэ ингээ яадаг энэ яг юу гэсэн үг вэ? А урт өмсгөтэй. Босоо урт өмсгөтэй. За. гэсэн аймар урт. Тэг гоё. Манай ээж ер нь ээж аавдаа яаж тусалдаг вэ? Ээж аавдаа юу? Нэг өдөр үлдээ би аягаа угааж байсан. Энжи дүүтэй те? Дүүтэй. Дүүгээ хардаг уу? Хай нэг харна. <laughs> Дүү нь хэдэн настай? Дүү нэг настай. Анх насгүй байсан. <laughs> Нээрээ насгүй гэж хэлж байсан шүү дээ. Авьяаслаг монголчуудаар та. Тий. Манай дүү штэ. Агаатай маань ингээ сууж идэм машин. Аха. Тэгэл манайгаа үзмэхгүй. Тэгэхээр гоё яхаа манайгаа юм авч өгсөн шүү дээ. Тийм үү. Манлай галтай миний турсаага. Танай дүү чи одоо чам шиг авьяастай хүүхэд болох байх та тий. Мэдэхгүй. Наа чи намайг аймар мэж тий. Тийм үү. Бас аймар. Гэхдээ зөндөө хөөрхөн шүнж мүндий. Мм. Чи сая тоглолтод дуу дуулаад байсан шүү дээ тий. Тий. Ваавалтай шүн дуу гаргасан. Өө тийм үү. Тий. Зүгээр л инээмсэглэл дуу нь хүн болгон дуулдаг бүр мэддэг болсон л шүү дээ. Энжи дуулснаас хойш. Тий. Чулуун шумэгч бүр дуудаад тэгээд тэр нь дуулсан. Дуулсан уу? Аймар олон зэрэгдэлтэй тайзан дээр гараад болохоор ямар вэ? Гоё гоё би ичиж мичдэггүй. Ерөөсөө ичдэггүй юм уу? Ичгүй. Гоё л санагддаг болохоос. Тийм үү. Энд нэг гоё реклам энэ тэр тоглодог гэсэн шүү дээ. Реклам тоглож байгаад яаж гэлээ нэг бичээнийг яаж рекламдсан гэлээ хоёлаа. Нэг бичээнийг нэг бичээн барьдаг байхгүй юу? За бичээн бариад. За. Нэг юм өг хэлдэг юм аа мартчих. Чи дөрөв хэлээдсэн шүү дээ. Тэрийг гоё хэлж л дээ. Яг зураг авах гэсэн чинь бичээн гэсэн. Өөр одоо ямар уран бүтээл хийж байна? 100 яаж амарсан? Одоо би одоо кино хийж байгаа. Кино тоглож байгаа юм уу? Тийм тэгээд кино яг кино яасан гэнэ? Киногоо дахиад дээ. Кинонд тоглодог. Кино гэж юу вэ? Кинонд ямар дүр тоглож байгаа? Би гол дүрд тоглож байгаа. Тийм үү? Ямар хүмүүс тоглож байгаа өөр? Галаа тэгээд аяагч. Аяагч тоглож байгаа юм уу? Жүжигчин аяа юу? Тэр нь нөгөө эмээ нас тоглож байгаа байхгүй юу? Аа, кинонд тоглох ямар вэ? Хэцүү байна уу? Хэцүү шүү дээ. Ядрахгүй байна уу? Ядардаггүй. Тийм үү? Хоол мол өгөөд амраад өгөхгүй. Гадаа мад гараад. Аа. Одоо зурган дууссан хичээлдээ явлаа юу? Арай болоогүй. 20 ангаар нь явна. Аа, за хичээлдээ явбал ажиллаа хийгээл хэвээ амжилт өгнө шүү дээ, тий. Манай аав ингэсэн шүү дээ. Аа. 23 ангитай байна гэж. Тийм үү? Тэгээ 20 20 ангаар нь. Аа. Энэ аль сургуульд орсон бэлээ? Би Тэлтэд орно. Тэлтэд орж байгаа? Тийм. Тийм үү? Гэхдээ өнөөдөр орно гэхээр жоохон биширмээр байна. Яа. Гоё. Гоё санагдаад. Цэцэрлэг нь гоё. <laughs> Тэгтэл цэцэрлэг нь гоё. Цэцэрлэг нь бүр гоё. Хоолгүй. Тэгтээ чи сургууль ч гэсэн хоол үгүй шүү дээ. Тийм л дээ. Тэгээд бас цэцэрлэг нь Тэгэл гоё. Чи уншиж сурна, тоо бодож сурна. Тийм л дээ. Том болж гин гэсэн үг шүү дээ. Тийм л дээ. Тэгээд надаа нөгөө ном бэлгэлсэн тэрийг уншина. Аа. Нэг хүн нэг бас. Энжи одоо хоёулаа бас авьяас үзнэ гэсэн шүү дээ. Энжигийн манай ард бас хоёр Тий. Бүжигчин ирсэн тий. Хоёр найз нь. Нэг нь манай агаа, нэг нь нөгөө хүслээ. Нээрээ Энжи чи ингээд өөрийгөө ингээд зурагтаар харах ямар байдаг вэ? Гэртээ ч юм уу? Гоё. Гоё. Аймар өнгөрдөг. Өнгөрөхгүй. Өнгөрөхгүй. Би л байсан. Харсаар байгаад сурчихсан тий. Харсаар байгаад сурчихсан. Ингээл. Ингээл байсан шүү дээ. Өө би гарч ирдэг гэлөө. Би тэгсэн чинь бүр үдээс сурц. Ингээл сурцсан. Канонд орчт. Гүйлдэг канон маань. За хоёулаа тэгвэл гоё хүүхдүүдэд авьяас үзүүлье төхөө. Тэгээ. За тэгээ. Би ваалтан дуртай. Чи шинэ дуугаа дуулах юм уу? Тий. За бүгдээрээ ингээд Энжигийнхаа шинэ гарсан дууг хүлээн авч үзэцгээе. Тэгэх үү Энжи? Тэгээ. За тэг. Мөрөөдлийн.